Авитта тэмцэх хариуцлага шийдвэрийн хөсөйг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлагдах улсын хурлын тогтоолын нэстэг өнөөдөр улсын хурлаар хэлэлцсэн ч олонхай дэвшлиг авч чадсангүй. Учир нь үндэсний хөтөлбөрт хэвлэлийн эрх чөлөөнд халтсан хэд хэдэн залтууд орсон учраас эдгээр залтуудыг засч дахин оруулж ирвэл дэмжих бүрэн боломжтой гэж үзсэн байна. Авлигта тэмцэх үндэсний хөтөлбөр нь 3 жилийн хугацаатай хэрэгжиж байна. Энэ хөтөлбөр өнөөгийн нийгэмд хэрэгтэй өгөөд хэрэгтэй. Гэхдээ энэхүү хөтөлбөр нь үндэсний гэхээс илүү тэгэхээр авлигта тэмцэх газрын үйл ажиллагаанд суурилсан хэлбэрээр боловсруулагдсан гэж гишүүд шүүмжилж байгаа юм а. Уул нь дэмжээд хилцүүлгийн явцад мэдээж тэр шалтгаан болоод байгаа асуудлуудыг зөвхөн явчих болцоо байсан уу байна л да. Тэгээ нэг шаардлагагүйгээд үзчихэрэг төсөл одоо ахил буцаагдчихжээ. Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч ахад энийг өргөн барих байхаа л гэж найдаж байна. Тэр дурдсан шалтгаануудыг сайхан ядлаа зэгслээ дахиад өргөн барь гэсэн ойрын хугацаанд гэж бодож байна. Өнгөрсөн жил 2500 хүнийг 1300-аар авилахын хэрэгт холбогдуулан шалгасан байдаг. Гэтэл хэрэгт холбогдсон хүмүүсийн 10 орчим хувь нь гэм буруутай болгон тогтоогдчихжээ. Хэрэгт сэжигтнэр татагдаад гэм буруугүй тогтоогдсон хүмүүсийн талаас илүү хувь нь хувийн хэвшлийн салбарынхан байж, энэ мэт эдийн засгийг нуруундаа үрч яваа хувийн хэвшлийн салбарынхныгаа үнэлтлэлгүйгээр барьж хордог асуудлыг улам лавшруулах хөтөлбөр байж болохгүй гэдгтээ олон гишүүд санал нэгдэж байгаа юм аа. Авилахтай тэмцэх авилгын эсрэг үйл ажиллагаа, соён гэгэрүүлэх үйл ажиллагаа, хэвлэл мэдээллийн хэрэгсэл үн төлбөргүй хийнэ. За үгүй бол хэвлэл мэдээллийн хэрэгсэл аж ахуйн нэгжүүдтэй хамтар ажиллахтаа гэрээ байгуулахтаа тэр байгуулсан гэрээ нь олон нийтэд ил байна. Гэх мэтлэнгийн одоо хувийн өмчрөө, хувийн байгууллагуудын одоо хамтын ажиллагаа тэдгээрийн хоорондын харилцаанд бол төр өөрийнхөө үйл ажиллагаагаараа тэр хууль тогтоомжоороо шууд оролцсон ийм залтууд орсон байлаа. Буцааж байгаа шалтгаанаа энэ хэвлэлтэй холбоотой олон нийтийн эсэргүүцэлтэй болон дөрөвдөг засаглалын эсэргүүцэлтэй тулгарч байгаа энэ заалтаас олж үндсэндээ санаачлагчтай энэ үндэсний хөтөлбөр буцаж байна гэдгийг бас тод томроор хэллээ шүү дээ. Дөрөвдөг засаглалын эрхчлөлөнд хэтэрхий их халдсан тогтоолын төслийг засаад оруулад ирэхэд парламент дэмжих боломжтой гэж үзсэн байна. Гэхдээ авилахтаа тэмцэх нэрийн дор хувийн хэвшил хэвлэл мэдээллийн байгууллагын хэвлэн нийтлэх эрхчлөлөнд халдах нь буруу гэдгийг сануулсан юм аа.